хотод ирэхэд ямар байсан? За Хөх хотод ирэхэд жоохон хүүтэн байсан. Жоохон зутарсан, даарсан. Тэгэл гайвдээ. За тэгээд та харин онгоцоор явж ямар байсан? Онгоцоор бол Хөх хотоос Гуанчжоуоос Таиланд явхад ер нь бол дайжгүйсэн хамгийн жоохон хэцүү байсан хэсэг нь болохоор за яг Таиланд руу нислэг байсан. Ер нь бол би онгоцон суугаа дотор муухай оргих, муухай байдал гэсэн. Гэвч Таиланд руу нэвтрээд агаарын солилцоо явагдсны дараа бол дотор муухай оргиод нэлээд хэцүүд чийл буусан да. За харин амралтанда анх ирэхэд ямар байсан? Амралт яг бидний нөгөө Таиландын Чамай хотод буусан Вила Сампи гээд зочид буудлын гоё байсан. Одоо нэр хөсөн хүлээж исэн. Тав тох тухыг мэдрүүлж чадсан. Сайхан газар байлаа. За тэнд их шумуул байна уу? Шумуул ихтэй юм бэлээ. Бидрийг эхнээс нь очихоос өмнө бол ер нь шумуулныхаа шүршдэг цацлагыг бэлдэж яваарай гэж хэлж ирсэн. Тэр нь бол бэлдээд очсон баг. Айдын дотор юу идэж ийм юу хоол авч юм? Хоол бол сайн. Бүх хоолны хувьд болохоор одоо ерөнхийдөө стрит фуд бол маш олон байсан. Идэх юм ч зөндөө идэж үзээгүй ер нь хоол бол ихэнх нь байсан. За захаас нь ихчлэн бид нөгөө өөртөө идэж таснаар дахиад нямаах. За тэгээд ахаан тагалцаг гэж нэг хоол байсан. Тэрийг ер нь бол их хвчлэн авч идсэн байгаа. Харин та амтны хүрээлэн юусэн юу? Тэгсэн бид нар манай нөхөр тэмцээнд ороод тэрний дараа бид нар өдөр хүлээж авах урданд амтны хүрээлэн явсан байгаа. Амтны хүрээлэн ер нь бол араас бар болон панданаас бусад амтд бүгд байдаг амтны хүрээлэн байлээ. Харин таны амтны хүрээлэн хамгийн гоё яасан амтны хөөрхөн амтан байсан ямар амтан байсан? Капибара гэдэг нөгөө амт байдаг штеп. Тэр бол хамгийн айгүй хөөрхөн амтан байсан. Тийм үү? Хэрвээ хамгийн муухай нэсэн юм бэ? Гэхдээ тэнд бол муухай амар амтан гэх юм уу? Тийм амтан могоо байсан. Тэгээ модон дээр ингээ амар том могоо ингээ хөвтж байгааг бид нар бас харсан. Тэр нь бол айгүй сайн амар байсан. За харин та нар яаж ингэж ямар такси зодсон? За Таиландд болохоор бид Grab гэдэг аппликейшнийг ашиглаад байгаа газартаа